2020 оны 10 дугаар сарын 23-ны өдрийн 30 дугаар тогтоолоор улсын их хурлын гишүүн байсан долгын сөрөнгийн сум явагдсаар өөрийнх нь хүсэлтийг улсын их хурл хүлээн авч улсын их хурлын гишүүнээс чөлөөлсөн. Энэ чөлөөлсөнтэй холбогдуулаад улсын их хурл нөхөн сонгуул зарлах шаардлага үүссэн. Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-р хэсэгт улсын их хурл нөхөн сонгуулийг санал авах өдрийн хамт санал хураах өдрөөс 7-р доошгүй хоногийн өмнө нөхөн сонгуул явуулах нөхцөл байдал үүснээс хойш 50 хоногийн дотор энэ хуульд нийтлүүлэн товлон зарлана гэж сонгуулийн тухай хуулийн заасан. 50 хоногийн дотор. 10-р сарын 23-наас хойш 50 хоног гэдэг чинь бол энэ 12-р сарын 13 дуусчихж байгаа юм. Тэгвэл 50 хоногийн дотор заавал зарлах учраас бид өнөөдөр нөхөн сонгуулийг зарлж байгаа юм аа. За нөхөн сонгуулийг улсын хурлын сонгуультай хамтдгаа явуулъя гэж. Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны сонгуультай хамтдгаж явуулъя гэсэн тогтоолын төсөлд бэлтгэсэн байгаа. Санхүү зардлын хувьд ч гэсэн, зохион байгуулалтын хувьд ч гэсэн боломжтой гэж үзэж байгаа. Манай сонгуулийн ерөнхий ороо ч гэсэн ингэж үзэж байгаа маа. Их хурлын 28-р тойрогт нөхөн сонгуул явуулахтай холбогдуулан Монгол улсын их хурлын сонгуулийн 28-р тойргийн нөхөн сонгуул техник хэрэглэх тухай Монгол улсын их хурлын 28-р тойрогт нөхөн сонгуул явуулах зардлыг батлах тухай их хурлын тогтоолуудын төслийг боловсруулж та бүхэн тараасан болно. Монгол улсын их хурлын 28-р тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал авах өдрөөр тогтоох тухай их хурлын тогтоол Монгол улсын их хурлын сонгуулийн 28-р тойргийн нөхөн сонгуул техник хэрэглэх тухай Монгол улсын их хурлын 28-р тойрогт явуулах нөхөн сонгуулийн зардлын хэмжээ батлах тухай их хурлын тогтоолын төслүүдийг хилцэн баталж өхийг та бүхэнээс хүсье. За